Дархан суумын 14-р багийн нутагт парк 5 хотгонд 1500 хүүхдийн хүчин чадалтай сургуулийн барилгын ажил үргэлжилж байна. Уг барилгын ажлын явцтай аймгийн засаг даргын орлогч жавхлан иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөлтийн хилцээний дарга мэрэгжлтнүүд танилцлаа. Сургуулийн барилгыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 24.8 тэрбум төгрөгөөр за болт гэж ийм кампан хийж гүйцэтгэж байна. За Дархан хотод 1500 хүүхдийн одоо ийм хүчин чадалтай сургууль анх удаа баригдаж байна. Бид өмнө нь бол 960 хүүхдгээд хамгийн одоо өндөр хүчин чадал 960 хүүхдийн сургуулийг сайхан хүлээж аваад байгаа. За дараагийнх нь бол 1500 хүүхдийн сургуулиуд анх удаа Дархан аймагт баригдаж байна. За Монгол улсад 3 удаа гэж сайн мэдээлэл өгч байна. За өмнө 2 удаа яг энэ ийм хүчин чадалтай сургууль барьсан. Ингээд 3 дахь нь Дархан аймагт баригдаж байна. За ингээд гэрээ байгуулад одоо бол та бүхэн харж байгаа энэ ихнийхэн цутгалтуудыг аваад за компани өгж байгаа мэдээллээр 12 дугаар сарын 1-ний хүртэл ажиллаад энэ жилийнхээ ажлыг зогсоогоод за ингээд дулааны үйлдвэрлэл эхлэхээр үргэлжлүүлээд ажиллаа зохион байгуулна. За гэрээгээр бол 26 онд ажилтанд өгөх ийм гэрээтэй. За компани зүгээс өгж байгаа мэдээлэл бол одоо ажил саатахгүй явбал бид бас богино хугацаанд одоо хугацаанаас өмнө өх ийм боломжийг харж ажиллаж байгаа гэдэг ийм мэдээллийг бид өхөн бас аваад ингээд ажиллаж байна. Уг сургуулийн зураг төсөвт 10700 м квадрат талбайтай, нийт 5 хэсгээс бүрдэх бөгөөд 2 спорт, 1 урлаг заалтай анги танхимаас бүрдсэн байна. Грэнд цагц хугацаа 2024-с 2026 онд барилгын ажлыг хийж гүйцэтгэхээр тусгацсан хэдий хугацаанаас өмнө ашиглалтанд оруулахаар ажиллаж байгаа гэдгийг гүйцэтгэгч компани ерөнхий инженер онцоллоо. 26 оны 1-р өдөр гэж хэлж байгаа. Тэгэхээр 3 сарын 31 яа гэсэн үг. Тэгээ бид нар бол хугацаанд өгөхөд бол яаж асуулгүй. Одоо яг ажил маань бол 24 оны 10 сарын 1-ний сахуулаад хийсэн ажил. Бидүүд Сүрэй бод ди бодог ажил маань одоо ингээд өнөөдөр дуусч байна. Өнөөдөр сутгаад дуусч байна. Энэ жилийн өрхөд бол ди бодогийнхоо Сүрэйн давхар, Зөөрийн давхар тэгээд Сүрэй Зөөрийн давхар тэгээд дуусгах юм. Тэгээд гадны дэд бүсийн ажлаа бүгдийг нь дуусгана. Аа бидүүд захиалгын агуудын татцсан байна. Одоо цэвэр ус, бохор ус Тотанаг үгийн татнаас тийм зорилготой ажиллаж байгаа. Сургууль ашиглалтанд орсноор ажлын байр нэмэгдэх тухайн багт үйл ажиллагаа явуулдаг од сургуулийн ачаалал буурах юм аа. Өнөөдрийн байдлаар од сургууль нь 3 хичээлийн байранд 2 ээлжээр 5000 гаруй хүүхэд суралцж байна.